За тэгэхээр жил бүрийн 5 дугаар сарын эхний 7 хоногийн амралтын өдрийн иргэд болон олон нийт байна. А мод тарих өдрлөгийг зохион байгуулдаг байгаа. Тэгэхээр энэхүү өдрлөг цэцэрлэгт хүрээлэнд одоо бас үргэлжилж байгаа юм аа. Өнгөрсөн жил тарьсан модны хувьд бол 95% ургаж байгаа гэдэг бол үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн мэрэгжилтнүүд онцолж байна. Тиймээс иргэд аж ахуй нэгжүүд мод тарихтаа ачлалт дээр илүү анхаарах шаардлагатай сануулж байгаа юм аа. Энэхүү өдрлөгт иргэд аж ахуй нэгжүүд, засгийн газрын гишүүд, их хурлын дарга нар оролцлоо. Жил бүр мод тарих арга хэмжээг орон даяараа зохион байгуулдагч зарим иргэд аж ахуй нэгжүүдийн хувьд арчилж хамгаалах тал дээр нь хайхрамжиг ханддаг байна. Тиймээс энэ жилээс эхлэн тарьсан модоо хамгаалж, тордох зорилгоор бүртгэлжүүлж, сахимаар тоолдогд оруулж хянахаар олжээ. Энэ нь ажлын үр дүн гүйцэхэд дэм болно гэж мэдэгдэж байгаа юм. Тарьсан мод болгоно бид нар ургуул чаддгүй байсан юм аа. Тийм учраас одоо регистртэ болгоод мод бүхнийг цахим одоо тоолгонд оруулаад хяналт тавьдаг юм тогтолцоотой бодё гэж энэ жилээс одоо үтсэн. За ингээд Монгол Улсын Их Хурлын дарга их хурд маань бол парламентийн одоо тарьсан төвлийг ингээд хаягтай болгоод энийхээ дагуу сахимжуулах юм арга хэмжээг одоо авахар болж байгаа. За энэ мэтлэнгээр өнөөдөр улс орн даяар хүн болгон тарьсан модоо ургуулхын төлөө хичээдэг чармаадаг болно. Ингээд хүн болгоны тарьсан мод нь регистртэ дугаартаа бүртгэлтэй ургаж үгүй юу гэдгээ эргээд хянах юм одоо боломж болцоо бүтгэ юм аа. Сүүлийн хэдэн жил бол тэр ургалт бол нэлээд сайжраад амьдрах чадвар нэг бас зарим тохиолдолд 80% хүрж байгаа юм байна лээ. Хуучин бол нэг 100 мод тарихад нэг 20 л ургацдаг, 80 байхгүй болдог байлаа шүү дээ. Тэр нэг үеуд бол маш их тарьдаг болж тэ чинь яг хэлж байгаагаар тэр амьдрах ургуулх нь маш чухал. Тэр нэг насанд хүрсэн мод бол 2 хүний амьсгатыг агаарыг бэлгэлдэг гэдэг юм байл л тэгээ маш боёнтой ажил. Тэгээд би бол маш баяртайгаа маш олон хүмүүс энэ мод тарих өдрөөр чинь байгууллагууд, иргэд, хүүхдүүд, сургуулиуд тарьж штэ тэгээ маш үнэхээр том хөдөлгөөн болж байна. Мод тарихад тусгай аргачлалаар тарина. Норм дүрмийг мөрдөөгөөс болж ургалт удаашрах, бүр цаашлаад суулгац урвахгүй байх эрсдлийг дагуулдаг байна. Ихэнх тохиолдолд хүмүүс модоо тарихтаа гүн суулгаснаас болж ургах явц нь удаашрдаг байна. Тухайлбал модоо тарих нүхээ 2-4 метрийн зайтай авах нь мөн модны үндсийг далд болж үндсний хүзүү хүртэл суулгах шаардлагатай байдаг. Түүнчлэн ургалтыг сайжруулахын тулд өртөс болон химийн бордоо зэргийг ашиглаж болдог байна. Тэр үндсний цэцэрлэгт хүрээлийн 975 га газрыг хамарсан байгаа. Тэгэд энийхээ ерөнхийд 183 гагийн ерөнхий төлөвлөгөө хийгдсэн. Эн дээр 90% ногоон байгууламжаар төлөвлөгдсөн байгаа. Одоогоор бол манай дээр 110 мянган гаруй мод цог ургаж байгаа гэсэн. Энэ тоон болохоор нийслэлийн ногоон байгууламж 23% эзэлж байна гэсэн судалгаа гарсан байгаа. Үндэсний цэцэрлэгт хүрээлэнгээс гадна иргэд албан байгууллагууд тус аяныг дэмжин өөрсдийн эзэмшил талбайтай мод тарьж байна. Энэ арга хэмжээний нэг насны буян үлдэхээс гадна хүн төрөлхтний амьсгалах агаарыг бэлэглэх өндөр ач холбогдолтой юм аа.